Энэ дэлхий дээр өөрөө бодлоор бурхныг ойлгохгүй Сонсогдохгүй нөө. харин хүлээж авдаг хүмүүс байгаа. Бурхан нэг үгийг эсэргүүцэхгүйгээр хүлээж авдаг хүмүүс байгаа. Эссэн үгийг байгаагаар хүлээж авч эсэргүүцдэг хүмүүс нь ямар ялгаа байдгийг харсан. Ийм л дээр эргэлзээтэй хүмүүс нь бурханы үгийг хизээж хүлээж авдаг. Ийм бид нар гэм хийдэг байхад яаж зүгтэн байх юм бэ гэдэг. Эргэлзээд байдаг, татгалцаад байдаг. Харин бурханы үгэнд чамайг зүрдэх байна. Бурханы хэлсэнчлэн хүлээж авч чаддаг хүн бол ямар хүн байдгийг мэдгүй. Маш энгийн ямар хүн гэдэг нь энгийнээр ойлгож авна. Та бүхний өмнө би өөрийнхөө сэтгэлийг гэрчлэлийг жоохон ярмаар байна. Намайг сүүнд байхад нэг центр байгуулсан. Нэг центрийн байгуулалтын ажлыг хийсний дараа машины зогсоолыг жоохон заван болоод муухай болсон. 2 сая, 3 сая гэсэн мөнгө хөтөлчих юм бол энэ юу гараад ирвэ. За жоохон хүлээж аваарай. Машины зогсоол нь муухай болоод эргээ засъя гэж бодсон. Засахдаа харин маш хэмжээний мөнгө орохоор байсан. Пастор түүнийг өргөн болгоорой гэж хэлсэн боловч газрын өмнө маш их өссөн, маш их мөнгө орохоор байлаа. Өмнө байсан бол пастор тэгж хэлсэн ч гэсэн би өөрийнхөө зөрүүлэх хүч байсан байх. Харин одоо бол миний сэтгэл за пасторын хэлснээр л хийя гэж бодсон. Пасторын хэлснээр хийх гээд нэг залбираад үзье гэж бодсон. Тэгээ залбирч ирсэн чинь нэг машин манай машины зогсоол руу ороод ирдэг. Би
хараад байсан чинь нэг манай сүмийн хүн биш. Өөр хүн машина манай зогсоол дээр зогсоочод уул руу гарч ирсэн. Тэрийг хараад би итгэгч дүүминэ. Ингээд тасганыхан манай дэрэгд амьдардаг хүмүүс машина манай зогсоол дээр үлдээчээд уул руу гарах гээд байна. Тим хүмүүс олон байдаг юм шиг байгаа. Сайн мэдгүй ч. Гэтэ засгийн газарт энэ тухай ингээд өргөдөл өгөөд захиргаан дээр өргөдөл өгөөд ийм дэмжлэг аваад машины зогсоолыг өргөжүүлэлт хийвэл ямар вэ гэсэн. За асууна гэж хэлсэн итгэгч маань тэдэн хоногийн дараа эргэж ирчээ надад пастор маш гоё юм боллоо. 100 сая воныг дэмжиж өгнө гинэ захиргаанаас. Тэгээд бүр 2100 литр квадрат газрыг бид нар засмал бетон зүтгэжтэй гоё болгоод бид машин зогсоолыг өргөжүүлсэн. Би яагаад энийг ярьж байна вэ гэвэл би өөрийнхөө бодлоор явсан бол зөрүүдлэл үгүй пастраа гэх байсан. Харин пастрын хэлсэн үгийг сонсмогцоо би өөрөө зөрүүдлээд ямар шийдвэрт хүрсэн бэлээ. Дандаа бүтлгүйдэж ясан шүү дээ. Харин бурхны хэлсэн үг, пастраар дамжуулаад хэлсэн үг миний сэтгэлд яг байгаагаар нь орсон. Пастрын хэлсэн үг зүгээр л миний сэтгэлд ороод ирсэн үед. Тийм ээ. Зөвд хөвцсөн үү гэсэн чинь тийм ээ. Би зөвд хөвцсөн. Би ариус хөвцсөн. Үнэхээр талархалтай байлаа. Иохан номын 8 дугаар бүлэг дээр энэ 8 дугаар бүлгийн тухай сургаалыг пастор тарааж ирсэн байна. Тэрийг сонсоод миний сэтгэл ямар ивэлтэй байсан гэж маш ивэлтэй байсан. Иохан 8 дээр зовхойрж байгаа баригдсан эмэгтэйгийн талаар гарна. Би бол яг тэр эмэгтэй. Чулуу шидүүлэл толгойн минь оногдох ёстой хүн байгаа. Чулуу хүмүүсийн шидсэн чулуунд миний гарт оноод гар минь угарах ёстой байсан. Хүмүүсийн шидсэн чулуу миний хөлийг онвол хөл минь угарах ёстой байсан. Үнэхээр миний дээр чулуун овоо осгодоод миний дүр төрх бол чулуун цагтаад бүх хэсгүүд нь хөхөр сугараал өгөхөөсөр аргагүй хүн байлаа. Ийм хөгийн амьтан авах юмгүй миний төлөө бурхан өөр хойл хийжээ. Хойлыг өөрчилсөн байна. Ийм намайг аврахын төлөө. Тэр шинэ хойл гэж бурхан бий болгосон гэсэн үг. Бурханы өөрчилсөн хойл бол шинэ хойл юм. Тэр шинэ хойл намайг аварсан. Бас би тэдний нүглүүдийг уучлж дахин санахгүй гэж эзэн айлтж байна. Эзэн бурхан надад хайртай учраас надад хайрлсан түүний асар амжигтай тэр үхлээс намайг аварсан. Бас зовхойрж байгаа үйлдэл дээр нь баригдсан эмэгтэй. Тэр эмэгтэйгийн алхаж байгаа алхаа гიშгийг пастор харахтаа ингэж асуусан. Зовхойрж байгаа баригдсан эмэгтэйгийн алхаа гიშгээний араас заваан харагдсан уу? Үгүй ээ. Ямар заваа юм харагдахгүй байна. Зовхойрж байгаа баригдсан эмэгтэйгийн алхаж байгаа алхаа гიშгээнд зовхой байдал байна уу? Байхгүй байна. Зовхойрж байгаа баригдсан эмэгтэйгийн алхаа гიშгээнд гим нүгэл үлдэж гин үү? Байхгүй байна. Цэвэрхэн байна гэж би хариулсан. Яг тийм байсан. Үнэхээр бурханы үг миний зүрх сэтгэл рүү орж ирсэн байна. Би ч гэсэн зөвтгөгдсөн. Би ч гэсэн ариусгагдсан байна. Би
Зөвхт хүн болчлоо. Бурхан надад хайртай учраас Бурханы үгийг яг байгаагаар нь итгүүлсэн. Тэр нь ямар талархавчтай зүйл байсан гэж. Эзэн надад хайртай учраас тэр Бурханы үгийг байгаагаар нь зүрх сэтгэлдээ огтон оруулахад хүргэсэн. Тэр үгийг би зүрх сэтгэлдээ хүлээж авсан чинь гим нүглээс аврагдаад зөвхт хүн болж чадсан. Ариун болж чадсан юм. Нүгэлч нь уучлагдсан. Аамен. Би Бурханы үгийг сонсчвал өөрийгөө зөрүүдлэх хүч надад байхгүй болчихсон. За гэд миний сэтгэл Бурханы үг шууд орсон. Нүгэлч нь уучлагдсан гэж хэлхийг сонссон чинь харин хуулийн багш нар яасан бэлээ? Хуулийн багш нар бол эсэргүүцсэн. Бурханы үгийг эсэргүүцэж чадах хүч хүн бүр дотор байдаг. Зарим хүмүүс үнэхээр алхаад яв гэж хэлсэн ч гэсэн нүгэлч нь уучлагдсан гэдэг үг бас босоод алхаад яваарай гэж хэлдэг үг. Тэр үг хоёулаа хүний хувьд боломжгүй зүйл. Харин тэр үгийг сонсон мөгц эсэргүүцдэг хүн байна, хүлээж авдаг хүн байна. Харин Бурхан надад үнэхээр хайртай байсан учраас үгийг ялан дийлж чадах хүчийг надад өгсөн. Шууд Бурханы үгийг хүлээж авч чадах аргыг Бурхан надад бий болгож өгсөн. Би тэрэнд маш их талархаж байна. Тэгж байгаа. Алхаж явах нь хүний хувьд боломжгүй зүйл. Бас юм нүгэлч нь уучлагдсан гэж юу л гэнт уучлагдана гэж боломжгүй гэж бодогдож байгаа. Гэхдээ тийм биш. Бидний зүрх сэтгэл дотор хэлж өгч байгаа Бурханы үгийг бодож үзвэл би зөвхт хөгцөн гэдэг үг надаас гарах үг, гарч чадах үг биш. Бурханаас гаралтай үг, Бурханаас гаралтай гэж би хэлж чадхаар байсан. Би Бурханаас гаралтай үгийг хэлж байна. Зөвхт хөгцөн гэж. Би хүний амнаас бол хүний оюун ухаанаар бол хизээч зөвхт хөгцөн гэж хэлж чадхааргүй л байна. Харин миний зөвхт хөгцөн гэж хэлж чадж байгаагийн учир нь Бурханаас гаралтай учраас энэ үг Бурханаас гарсан учраас би зөвхт хөгцөн гэж хэлж чаднаа. Надад тийм сэтгэл төрж байгаа. Тиймээс хинтээ ч уулзсан байна. Хинтээ ч уулзсан ийм эрхэм нандин сайн мэдээг тарааж чадж байна гэдэг ямар талархалтай гэж ямар ачаалтай зүйл гэж та бүхэн ч гэсэн Бурханы үгийг эсэргүүцэл үгтэй тэмцэл хождог хүн биш. Та бүхэн Бурханы үгийг ойлгохгүй байсан ч гэсэн боломжгүй зүйл байсан ч гэсэн Бурханы үгийг хүлээж авч чадах юм бол тэр хүн анхуу хүн, тэр хүн бол ачаалтай хүн. Би гэмтэй хүн штэ. Би гэмтэй хүн байхад яаж өөрийгөө зөвхт хүн гэх юм бэ? Хинч тэгэж хэлж чадна. Харин гэтэл боломжгүй зүйл ч гэсэн боломжтой болгодог Бурханы хүч чадал байгаа. Тэр үгийг хүлээж авах юм бол миний дотор Бурхан хийх ажлаараа дамжуулан би ариусгагцаа Бурханаараа би зөвхт хөгцөө. Ингэж хэлж чадна гэсэн. Өнөө үед маш олон хүмүүс өмнө явж байна. Маш олон хүмүүс цуглаад явж байна. Библи хажуудаа хийчихэл яваад байна. Гэсэн мөртлөө гэмтэй гэж ярьж. Харин би зөвхт хүн гэж хэлж чадна. Бусад хүмүүс намайг харахад юу яриад байгаа юм бэ? Чи утлаа яриад таа гэж худалч гэж хэлж магадгүй. Харин энэ үг надаас гарсан үг биш. Бурханаас гарсан зөвхт байдал гэж би зоригтой хэлж чаднаа. Баттай хэлж чадна. Ийм зөвхт байдалтайгаар та бүхэн өнөөдөр бид амьдарч байна. Миний би одоо маргааш болох зүйлийг мэдэхгүй ч бас дараа жил гэж мэдэхгүй байж болно. Нэгдүгээр төвчний хүн байж болно. Хоёрдугаар төвчнийг ч мэдэхгүй, гуравдугаар төвчнийг ч мэдэхгүй, дөрөвдүгээр төвчний ертөнцийг мэдэхгүй.
Зүгээр нэгдүгээр түвшний ертөнцид дотор амьдарч байгаа хүн байж бол харин Бурханы хэлсэн тэр үгийг хүлээж авсан тэр цагт хинч байсан Бурханы үгийг хүлээж авах юм бол шинэ бүтээл болно. Хууч юмс өнгөрчээ шинэ бүтээл болсон юм. Би бол байхгүйтэй адил. Авгалтай эрвэхэ болчих юм бол авгалтай байхгүй болчихдаг шиг. Миний амьдралд би бол заваа хүн. Муухай хөгийн амьтан боловч би байхгүй. Миний дотор Есүс байж тэр Есүсээр амьдрах юм бол тэр амьдрал өөрөө ачаалтай амьдрал мөн. Тэр нь хичнээн агуу зүйл гэдгийг хэлээд баршгүй юм аа. Дандаа л та бүхэн сонссон гээл хайхрахгүй өнгөрсөн байж магадгүй. Харин аврал бол агуу зүйл юм. Тийм учраас өнөөдөр Еврей номыг уншиж үзэхэд энэ Еврей ном бүх зүйл, бүх бүтээлүүд, ертөнцийн бүтээлүүдийг барьж байгаа. Бас гэм нүглийг ариусгадаг Есүс энд дотор байгаа юм аа. Яа, намайг барьж зуурж байгаа Есүс байгаа юм байна штэ. Намайг ариусгасан Есүс байгаа юм байна штэ. Би тэр Есүстэй хамт амьдарч байна гэдэг нь өөрөө талархууштай зүйл юм байна. Ямар талархууштай гэдгийг үгээр хэлээд баршгүй. Та бүхэн үнэхээр заваа муухай гэмтэй хүн байсан. Үргэлж би тэгж хэлдэг байлаа. Би гэмтэй хүн би байсан. Өсөгдөр хэлсэн шүү дээ. Хүмүүс дандаа л ингэдэг чамаас олж байгаа, тэр хүнээс олж байгаа. Үр цаашлбал би өөрөөсөө болж байгаа. Харин бидний зүрх сэтгэл дотор Есүс амьд байгаа учраас Бурхан өөрийнхөө хийх ажлыг хийсэн. Тийм болохоор бид нар амнаас гарах үгийг өөрчлөх ёстой байлээ. Одоо чамаас олсон гэхэ байлаад хинээс олсон гэх ёстой вэ? Одоо Бурханы хийсэн ажлын улмаас одоо чамайг байгаадаа үнэхээр ажиргалтай байна. Би нэг дэвтэр дээрээ жоохон бичсэн юм байгаа. Та бүхэн дагаад хэлээд үзээрэй. За, би нэг дэвтрээс уншаад хэлж өгье. Би миний амаас хэлхий жоохон эвгүй үг байгаа. За, би хэлье. Нэгт, хоёрт их уучлаарай, бас баярлалаа. Чамд баярлж явдаг шүү. За, дуурдуурт нь чамайг байхгүй бол ямар ч амьдрал удаг учиргүй. За, дөрөвдүгээрт чамтай хамт өнгөрүүлсэн энэ бүх хугацаа аз жаргал байсан юм шүү. Чамгүйгээр болохгүй нэ. Чи бол миний амьдралын хань. Тэ. Дандаа л бид нар тэгдэг байсан шүү дээ. Чамаас олж байгаа, чамайг ингэсэн болохоор, тэгсэн болохоор гэж. Харин шинэ ондоо ингэж өөрчлөх ёстой. Ингэж өөрчилжээч одоо дахин төрсөн хүн гэж хэлж болно. Би шууд амнаас хэлхийд жоохон эвгүй байсан учраас бичээд үзсэн. Тэгээд муушлаа. Дандаа л тийм буруудахсан сөрөг зүйл биш те. Шинэ бүтээл болцсон штэ. Шинэ бүтээл хүн шиг одоо чамайг байгаадаа баярлж авдаг шүү. Чи хичээлээ их сайн ажиллаа гэд нөхрүүд нь эхнэрүүд нь нөхөртөө ингэж хэлж явж байгаарэ. За. Чамгүйгээр энэ амьдрал ямар ч удаг учиргүй болно. Чамтай өнгөрүүлсэн тэр бүх өдрүүд үнэхээр аз жаргал байсан шүү. Ингэж чамгүйгээр болохгүй нэ гэд. Чи бол миний насан туршийн хань шүү.
Дандаа л чамаас болоод чиний ингэснээс болоод гээд тэгэх биш те. Одоо гарах үгээ өөрчлөөрэй за. Тэгээд өчигдөр шиг дандаа хүнийг чичилдэг те буруутгадаг амьдралаар амьдарч болохгүй шүү за. Бид амьдралдаа Есүстэй ингээд уулзсан байна. Хаж байна. Бас бидэнд та Есүс гэдэг нэгнийг өгөөд Есүсийн нэгүслэр бид амьдралын бүх зүйл одоо Есүс болсонд талархаж байна. Цаашдаа амьдралдаа таарлцсан бүх хүмүүст Есүсийг танилцуулж Есүсээр ерөөл авч амьдрал нь ерөөлөөр дүүрэн байж Бурханы хийсэн ажлууд бидний амьдралыг бүгдийг дүүргэж чаддаг тийм сайхан амьдралаар амьдрахад та туслаарай. Энд нөхлийн цуглаанд оролцсон нэг хүн болгоныг Бурхан туслаж Бурхан үнэхээр эрхэм нандин хүмүүс ирцгээсэн байна. Энд ирсэн хүн бүрийг амьдрал дээр нь хэцүү асуудал байгаа бол ариун сүнс ажиллаа хийж өгөөрэй. Ойлгомжгүй зүйлүүд байдаг. Бас өөрийнхөө бодлыг хаяхад та туслаарай. Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Баярлалаа. Сайн сонссон уу? 감사합니다. Хүмүүс байхгүй юм уу? Байна уу? Хүмүүс байгаа юм уу? Хүмүүс байж тээ. За нараа тэсүү сонссон уу? Сонсон баярлалаа агшаа. Баярлалаа агшаа. За ашгүй дээ. Ингээд онлайнаар сонсохоор зүгээр байна уу? Nice гоё. Одоо ингэж орчуулж өгчээ яа. Амар байна. Тэрээ. Орчуулж чадахгүй ч гэсэн. Амар байна тий. Тэгсэн ч гэсэн за онлайнаар сонсчих юм. Байна яасан бэ? Би ч яаж амч чухал юм. Манайхан сайн сайхан юу байна? Манайхан сайхан амраарэ. За сайхан амарцгаарай. Багшаа сайхан амраарэ. Багштай баярлалаа. Сайхан амраарай. За сайн хамраарэ. Сайхан амраарэ. Гоолсяа.